За би нэг цөөхөн хэдхэн үгийг хэлье гэж бодож байна. Маш чухал хууль орж байгаа. Тэгээд харамсалтай нь ингээд улс төрчлөлт бүх асуудлууд үүсээд энэ чухал хуулинд анхаарал хандуулж зайлшгүй байх ёстой энэ асуудлуудыг хилцэж чадахгүй байгаад нэгдүгээр тун харамсаж байгаагаа одоо хэлье. Яагаад тун харамсалтай санагдаж байгаа гэхээр бид нар энэ чинь уул нь мэтгэлцээний талбар гэж биднэрт эхнээсээ оруулж ирсэн. За мэтгэлцээн гэж яг мэрэгжлийн үүднээс бие биентэйгээ яриад хилцээд тэгснээрээ энэ хууль боловсролт нь сайжирч үнэхээр амьдралд хэрэгтэй дахин засаж залруулад байхгүй. Тэгээд шууд хэрэгжиж болох үс ийм хуулиудыг бий болгох. За тэр нь ялангуяа эрдэм шинжилгээ судалгаа мэдээлэл төр заавал тулгуурласан байх ёстой. Тэгээд мэрэгжлийн хүмүүс энд зайлшгүй оролцох ёстой. Энэ байр суурь маш хатуу байх ёстой. Яагаад тэгэхээр яг энэ хууль дээр ярихад л ядчил одоо эрүүл мэндийн хувьд жишээлбэл одоо хүнсний аюулгүй байдал, хүнсний баталгаат байдал гэдэг хоёр тис хоор ойлголтыг англиас буруу орчуулад тэрнээсээ болоод хичнээн жил энэ буруу болохгүй үр дагаврыг амсаж явуудаа бид нар. За хоёрдугаарт яагаад маш чухал гэж яриад байгаагаа бас хэлье. За жишээлбэл бидний хийгдсэн Монгол улсад тухайн яг нөхцөлд тааруулсан судалгаануудаар дэ амин дэмээр баяжуулсан сүг хүүхдэд 1 сар, 3 сар, 3 жил гэх мэтлэн янз янзын хугацаанд хэрэглэхэд дэг амин дэмээр баяжуулаагүй сүгтэй харьцуулахад, саплемент хэрэглэсэн хүмүүстэй харьцуулахад ерөөсөө амьсгалын замын хурц халдварт өвчин 50%-аар бууж, эмнэлгийн хэвтэлт буурж, хүүхдүүд их эцгүүд сургуулийн амьдралын чанарт 100%-аар нөлөөлж исэн батлагдсан амьдрал дээр хэрэгжсэн энэ ажил. Нэмээд эдгээр хүүхдүүдийн өсөлт өндөр хөгжил яг бусад хөгжингүй орны хүүхдүүдийн өндөр өсөлт биеийн хөгжилтэй энэ зэрэгцэж ирсэн. Маш богино хугацаанд зөв интервенцийг яг хэрэгжүүлээд явхад бид нар амьсгалын замын хурц халдварт өвчин, бусад өвчлөлүүдийг бууруулах бүрэн боломж байгаа. Харьцангуй бага мөнгөөр. Энэ дээр мэрэгжлийн хүмүүсийг сонсож, мэрэгжлийн үйл ажиллагаа явуулж юмэр. Яг энэтэй холбоотой сая гараад явсан арчилсан намын бүлэгт хүүхэд эрүүл мэнд шимт хижээлээр би энэ тухай бүр мэдээлэл хийж явмаар байна. Энийг бас хүлээж авна гэж хүсмээр байна. За 3 дугаарт бидний ярмаар байгаа зүйл ер нь бол асуудлыг маш өргөн хүрээнд буюу хүнсний систем байдлаар авч үзэх зайлшгүй шаардлагатай. Юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бид нар нөлөөллийн ажил, мэдээллийн ажлууд эдгээрийг маш сайн хийхгүй бол зүгээр үл ойлголцлоос болж маш олон асуудал удаж, саадаж, саарж хин нэгнийхэн ширээн дээр хөвцөр агаад хичнээн жил хугацаа алддаг. Яг ийм асуудлууд жишээлбэл хүнсний баяжуулалтын хуулийн дээр ч гэсэн гарсан. Эрүүл мэндийн салбарыг нэгж, хүнсний технологийн нэгж, эдгээрийг зайлшгүй хамтарсан байдлаар энийг уялдаа холбоотой явуулах нь зайлшгүй шаардлагатай. Яг бол энэ маш хүлээлттэй, маш том өөрчлөлтийг авчрах болцоогүй юм хууль. За энэ дээр яг мэрэгжлийн салбарын хүмүүс шинжлэх ухааны технологийн сургуулийн эрдэмтэн докторууд энэ нутришн дээр яг ажилтдаг их чадвартай багтай юм байлаа. Би одоо Харвардд байхдаа анх хамтарсан юм судалгааны ажлыг